Standoff тоглоно. За, тэгээд эхэлцгээе. Гоё intro үзсэн байх гэж бодсон. Ингэж үзэх юм уу, за. Жижи ашуу. Хүчигдэн та. Би угаасаа. Өгөл. А, ингэ шүү дээ. Шууд хутгалмаар байна. Гэж. Йоо, guys, guys. Хоёр давхар. Good luck. Easy. Өө, тэр гараад. Э, за. 57. 57. Би эхнийх нь алсан штэ. Би чамайг одоо ална. Easy. Гарна батал дээр зүгээр л утгаа шиддэг. Тийм л техник байхгүй. За. Ой, тэгэл сонсч байна. Унш. Буу болгон дээр скип би чи баян юм шүү. Oh! Oh my god. Oh my god. Oh my god. Над над Easy. Али. Guys, би заавал тэр юуныхаа гифний ард яа гиф гинэ зургийн ард ингэ тавьж үзнэ. За guys, би тэр wait ийм. За guys. Guys, тэгээд ард юмд ороод уучлаарай. Би угаасаа юм дуу газар олохгүй. Чимээгээ дуу багатай газар. Яг гоё юм. Хоол. Өө, нэр тариа гэсэн тариа дахиад нэг хоёрыг тариулчихсан юм даа. Тэнэг үү? Өө, тийм их тарж болохгүй юм. Гоё юм шиг. Ой. Ой. No scope, би чадахгүй. Үгүй. Үгүй. За guys, би дуу тавихгүй бол зүгээр юм шиг. Ий, богинохон бай тийм үү? Нэг дахиад тоглох эхлээд. Эхлүүлээд уулз. Эхлээ. За, сайн уу? Guys, тэгээд хэлсэн мэт. Шууд нэг нь алсан. Шууд нэг нь буцаад хөрсөн. Тэгэхээр би шалсандаа гүйж очих хутгалах гэсэн манай хүн алсан. Тэгээд гүйж өөрийнхөө багийн хүнийг хутгалж байгаа. Чи тэр нүүрний юм авсан уу? Оо! Йоо, guys, хактай юм уу хээ. Би чамд би юу авах?. Ямар суугаа байна? Ярьсан ямар нэг юм шиг ярьсан. Байбал гэж байл. Би шууд алчихдаг. Өөрөө очиж ярьсан. Тэр алчихдаг. Нэг хажуу талд. Би нэг. Яг зөв штэ. Би энэ дээр зүгээр л суулаа. Тийшээ тоглоод хэсэг тоглоо. Гэрте байхгүй юм. Гэрте байгаа юм. Йоо! Йоо! Би оройн гэрте ирж байгаа юм. Би маргааш ер нь баг. За, маргааш нэр амныхан мах авчих. Сайхан. Энэ амар гай шүү дээ. Шүү манай багт илүү гоё юм ярьчих. Юу авах гэдэг? Хийх. Фи ингээд ойгоод явчих юм бол Би сая ууцаа. No scope шүү дээ. Шууд тойр. Яа, би танд зүгээр шууд алж үзэлгүй. Яасан бэ ботны үнэрнүүд? Шууд ийгэл юм уу те? Одоо нэг хоёр хожигдох байх. Өөр багна гэж юм байна. Is ман. Аа. Юу дээр дээр гурван матчтай. Ялах нь бол 33% яваад. Тэгэхээр та гурав дарахдаа гурванд нь хожигдсон л гэсэн үг. Юунаас хэлээд байгаа Мелиса дээр 11 матчтай ялах магадлал 9. Та 10 дээр нь үхсэн, 10 дээр хожигдсон биз дээ. Тэгээд ойгоод буцаа өрөөд ирэхэд үзчихүү ойлоо. За guys, энэ Гурван юм бүжиглүүлээрээ. Ой ой, байж.